Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Хөгжмийн багш Ариунчмаг байна. Та бүхэндээ IGCSE 0410 хөтөлбөрийг танилцуулъя. Анхааралтай сонсоорой. Энэ хөтөлбөрийг судалснаар ямар ч мэргэжилтэй болсон чамд маш их боломжийг олгоно. Cambridge IGCSE 04 хөгжмийн хөтөлбөрийг үзэж судлаад дараах 3 чадвараар шалгалт өгнө. Cambridge-с ирсэн CD бичлэг дээр тулгуурлан бичигдсэн сонсох хөгжмийн шалгалт. Авах оноо нь 70. Нийт шалгалтын 40%-ийг эзлэх ба 1 цаг 15 минутын хугацаанд үргэлжилнэ. Бичгийн шалгалтын А хэсэгт барокко, классицизм, романтизм болон 20-р зууны үеийн хөгжмийн зохиолчдын уран бүтээлтэй танилцах ба мөн тэр үеийн хөгжмийн зэмсгээр тоглогдсон бүтээлүүдийг үзэж судална. Бид эдгээр хөгжмийн зохиолчдын бүтээлийг хөгжмийн онололох, тэмдэг тэмдэглэгээ, мажор минор, айцам хэмжээ, интервал, хөг игшгэлгээ 2 болон 3 хэлбэрт зохиол, мөн дэлхийн хөгжмийн соёлоос суралцах ба хөгжмийн зэмсэг болон дуу хоолойн үүрэг зориулалт, тэдгээрийн онцлог хэв шинжийг судална. Бид 6 дугаар ангиас эхлээд найралтанд явдаг, мөн ангиараа хөгжимддөг шүү дээ. Тэр ур чадвараа ахиулаад илэрхийлэх ур чадварын шалгалтыг өгч болно. Үүнд бэлтгэгдсэн 2 зохиолыг багшийн тусламжтайгаар сурах ба ганцаарчилсан хэлбэрээр мөн хамтлаг эсвэл чуулга хэлбэрээр сурсан байх ёстой ахнэ. Илэрхийлэх чадварын оноо нь 50, нийт шалгалтын 30%. Багштайгаа нийлээд дадлага ажиллаараа 2 жилийн хугацаанд суралцсан гэсэн үг. Компонент 3. Composing буюу зохион найруулах. Багшийн тусламжтайгаар нотны финал гэдэг программыг сураад 2 хялбар аялгауг багшийнхаа тусламжтай зохиох юм. Чиний зохиосон аялгау маш сонирхолтой байх болно. Хөгжмийн IGCSE-ийн шалгалтанд A дүн авчирсан төгөлдрийн composing буюу аялгау гэдэг зохиол. Тоглож сурна гэдэг нь нэг үгээр хэлбэл хэл сурахтай адил хөдөлмөр шаарддаг. Өөрийнхөө хэмжээнд хөгжим сурна гэдэг нь тийм ч хэцүү зүйл биш. Хүн дээр бодох хэрэггүй. Нэгэнт сурна гэсэн хүсэл байвал оролдоод үз. Анхнаасаа зөв зэгцтэй сурвал цаашаа өөрөө ойлгоод бие даагаад сурах бүрэн боломж байдаг. Багш нь чамд туслана.